Тэгэхээр өнөөдөр бид нар бол Хэнтий аймгийн Хэрлэнс сумын Тэмүүжин цогцолбор сургууль дээр хэрэгжиж байгаа төслийн талаарх мэдээллийг онцлон хүргэх гэж байна. Тэгэхээр энэ бол та бидний хүүхдийн эрүүл мэндтэй өдөр тутам идэж байгаа одоо хоол хүнстэй бол шууд холбогдолтой. Тэгэхээр Тэмүүжин цогцолбор сургуулийн хамт олон сурагчдынхаа дунд бол судалгаа бол явуулсан байна. Тэгэхээр нийт одоо 1-ээс 12 дугаар ангид суралцаж байгаа 597 хүүхдийн дунд судалгаа явуулахад ерөнхийдөө бол өдөр тутам идэж байгаа хоол хүнсийн ангиар болоод насаар нь бол ангилж бол судалгааг бол гаргасан байна. Тухайлбал 6-аас 12 насны хүүхдийн сонголтонд тогтмол одоо хэрэглэдэг зүйл бол газтай төрөл бүрийн одоо өнгөтэй юм ундаа, чихэр, чипс бол багтаж байгаа. Тэгэхээр эндээс ингээ харахад бол нэг ёсондоо бол ээж аавууд маань тогтмол ингээд хүүхдэд тэрийг бол авч өгдөг нь бол мэдэгдэж байна. Харин 11-ээс 14 насны хүүхдүүд бол эцгийнхээсээ тодорхой хэмжээний бэлэн мөнгө аваад дээрх одоо сонголтыг бол өөрөө худалдан авч ингэж хэрэгжүүлж байна. Харин 15-аас 17 насны сурагчдын дунд судалгааг аваад үзэхэд бэлэн гоймон, за түүнээс гадна зайз, кофе зэрэг ийм хурдан одоо болдог бэлэн одоо ийм хүнсний бүтээгдэхүүнийг авч хэрэглэж байгаа нь хүүхдүүдийн өдөр тутмын хоол хүнсэнд бол эрүүл мэндэд таагүй хүнсний бүтээгдэхүүнийг бол хэрэглэж байгаа гэсэн ийм судалгааг бол хийсэн байна. Тэгэхээр энэ зүйлийг шийдэхийн тулд Тэмүүжин цогцолбор сургуулийн хамт олон тогтвортой хөгжлийн боловсрол хоёр төслийн хүрээнд одоо хүүхдүүдийн өдөр тутамдаа одоо хоолоо орж иддэг тэр хоолны заал болоод карторт нь бол дээр хүнсний бүтээгдэхүүний муу одоо талыг бол бичиж тогтмол бол мэдээллээр бол хангасан ийм сайн жишээг бол түгээн дэлгэрүүлж байна. Тогтвортой хөгжлийн боловсрол хоёр төслийн хүрээнд Хэнтий аймгийн Тэмүүжин цогцолбор сургуулийнхан сурагч, эцэг эх, багш, ажилчдын эрүүл амьдралын төлөө хүнсний бүтээгдэхүүнийхээ сонголтыг зөв хийх дадал төлөвшүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор дараах төслийг хэрэгжүүлж үр шимийг нь хүртэж байна. За, манай төслийн нэгдүгээр зорилго болох сургалтын хөтөлбөрийг боловсруулах ажил бол нэгдүгээр зорилт байгаа. Тэгээ бид нар тэр ажлынхаа хүрээгээр бол 1-ээс 12 дугаар ангийн 11 хичээлийн хөтөлбөрийг одоо нийт 40 цагийн хөтөлбөрийг боловсруулад одоо ингээд засан сайжруулалт хийгээд заагаад явж байна. Сургууль бүхлээрээ ажиллах арга зүйг хэрэглээд тухайн сургууль дээрээ доголдож байгаа хэрэгцээтэй байгаа нэгэн одоо шаардлагатай байгаа зүйлүүдээ гаргаж ирээд тэндээсээ одоо төслийнхөө санааг гаргаж ирж үйл ажиллагаагаа эхэлж байгаа. Манай таван сургууль дээр таван янзын одоо төсөл явагдаж байна. Жишээлбэл одоо энэ Тэмүүжин цогцолбор сургууль дээр гэхэд одоо хүүхдүүдийг эрүүл зөв хооллох, эрүүл зөв одоо хүнсээ сонгож хэрэглэх энэ тал руу нь одоо бас одоо чиглэсэн төсөл явагдаж байна. Сургалт үзэсгэлэн гээд танхимтай холбоотой, яг одоо бидний одоо хийж байгаа зүйлсүүд дандаа уялдаа холбоотой утга нөгөө агуулгын залгамж холбоо нь гүнзгийрсэн анги ангинд одоо шатан эрүүл мэндийн боловсрол олгох тий хоолны эрүүл мэндийн чанарыг одоо ахиулсан ийм сургалтын хөтөлбөр болж байгаагаараа онцлогтой. Сургалтын хөтөлбөрөөр дамжуулаад хүүхдүүдэд боловсрол олгож эхэлсэн. Дараагийн үйл ажиллагаа нь мэдээж нүдэнд харагдах байдлаар нь энэ самбаруудыг бол хийж өгсөн. Энд бас байгаа мэдээж коридорт бас ахиад мэдээллийн самбарууд байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань өдөр болгон харж байгаа хад хүртэж байгаа юм чинь энэ маань зүйл маань буруу юм байна. Бидний хэрэглээ буруу юм байна. Хандлага маань буруу юм байна. Бид нар эрүүл хооллох ёстой юм байна гэсэн зүйлийг сэтгэхүйд нь суулгаж хандлага нь өөрчлөгдөж байгаа гэж миний хувьд л үзэж байгаа. Дотуур байрны сурагчдын хоол олгодог гал тогоог сургалтын танхим болгоё. За, бид сургалтын хөтөлбөртөө одоо энийг оруулаад багш нар маань зааж байгаа хүүхдүүддээ. Сахарын өндөр агуулмжтай шүү. Анхааруулах байдлаар ингээд хар дэвсгэр дээр бол энэ анхааруулах зүйлийг хийсэн бол тэгээд транстаас дараах өвчлөлийг үүсгэнэ гэж байна, тийм ээ. Таргалал, зүрх судасны өвчин, чихрийн сэжин, хорт хавдрыг. За, энэ маань хаана агуулагдаж байгаа юм бэ гэхээр маргарин, ургамлын гаралтай кофенээс үү? За, түргэн хоол, чихэрлэг гурилан бүтээгдэхүүн, их тосон шарсан хоол гээд тийм ээ. Хэрхэн хязгаарлах ёстой юм бэ? Тийм бүтээгдэхүүний шошгыг уншин түргэн хоол, их тосон шарсан хоол хүнснээс татгалзах тий. Хүүхдүүд маань энийг бол маш их хэрэглэдэг учраас ийм зүйлд маань транс тос ингээд агуулагддаг юм байна шүү. Ингэснээрээ та нарын эрүүл мэндэд хор нөлөөтэй юм аа гэдгийг багаас нь бид нар таниулах зорилготойгоор энэ сургалт үзэсгэлэнгийн энэ танхимыг бол гал тогоондоо ингэж байрлуулсан байгаамаа. За, мөн гэр бүлд нь сургалт явуулж байгаа бямба гараг болгонд ээж аавтай нь хамтдаа ингээд айл болгоны өрх болгоны хэрэглээ нь зөв байх юм бол эдийн засаг тийм ээ, хүрээлэн буй нийгэм орчин байгаль тэгээ өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалж чадах юм аа гэдэг энэ хандлагыг л өгөх зорилготой энэ төсөл маань одоо. Бичигдээд, санхүүжигдээд хэрэгжээд явж байна. Сурагчдын түгээмэл хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүнүүд болох төрөл бүрийн ундаа чихэр нь дийлэнхдээ хүнсний бутагч бодис болон бусад төрлийн хүнсний нэмэлт агуулсан байгаа нь лабораторийн шинжилгээний дүн болон бүтээгдэхүүний шашихын мэдээллээр батлагдсан. Тухайлбал хүнсний будагч бодис тодорхойлох шинжилгээнд хамрагдсан чихэр, ундаа, шүүсний 20 дээжийн 15-д нь буюу 75% нь 1-ээс 4 төрлийн хүнсний будагч бодис илэрсэн байна. Нас насных нь онцлогт зориулсан илчлэгийн хэмжээг ингээд тавиад өгсөн байгаа. Тэгэхээр өдөрт хүүхдүүд маань хэдэн хэмжээний илчлэг нормыг бид нар авах ёстой юм бэ гэдэг маань энэ дээр ингээд танилцуулагдаад байж байгаа. Тэгэхээр хүүхэд маань өөрсдийнхөө насны онцлогт тохироод өдөрт бид нар ийм калори хоолыг хүнсийг хэрэглэж байх ёстой маа гэдэг зүйлийг бол танин мэдэхүйн ийм самрыг бол энд чинь байгаад хүүхдүүд маань хоол идэж явах явцдаа л энийг ингээд уншаад орж ирсэн суралцаад давхар суралцаа явж байгаа юм. Цаад үзэл санаа ерөнхий одоо бас арга аргачлалыг бол бусад сургууль, бусад цэцэрлэгүүдэд одоо бас түгээх ажлыг одоо бас зохион байгуулж байгаа. Бусад сургууль цэцэрлэгүүд маань бас хараад эднээсээ ирээд сургалт аваад ер нь хийж байгаа ажлуудыг нь үзээд ингээд тодорхой хэмжээгээр одоо бас хэрэгжүүлж эхлээд ингээд явж байгаа нь одоо бас их сайшаалтай байгаа. Тэгээ заах явцдаа бид нар судалгаатай ард талд нь дандаа дүгнэлттэй бүх хийж байгаа ажлынхаа одоо судалгаа дүгнэлтийг одоо тооцоод ард талынхаа одоо ажлыг цааш нь нэмэн дэлгэрүүлээд засан сайжруулад явж байгаа. Хүүхдүүд маань энэ хоол хүнсийг буруу хэрэглээд байгаа юм байна гэдэг үүднээс эдгээрийн хор хөнөөл нь бидний хүүхдийн маань цаашдын ирээдүйд хор хөнөөлтэй шүү гэдгийг таниулах. Сэтгэхүйд байгаа, мэдлэгт байгаа хоосон орон зайг хоолтой болгож зөв мэдээллээр дүүргэж тэндээсээ одоо зөв хандлага, зөв хэрэглээтэй болгож л эх дэлхийгээ аваръя, эрүүл мэндээ аваръя, тийм ээ, бие биендээ нөлөөлье, урт насалцгаая л гэсэн ийм уриатай тэгээ хүртье, хүргэе гэсэн энэ уриагаа бол одоо багаараа амжилттай хэрэгжүүлж ажиллаж байна. Судалгаанд хамрагдсан хүнсний бүтээгдэхүүн дотор олон улсад хүнсэнд хэрэглэхийг хориглосон хүнсний нэмэлт агуулсан бүтээгдэхүүн илрээгүй боловч Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хэрэглэхийг зөвшөөрсөн хүнсний нэмэлтийн стандартад ороогүй болон зарим улс орнуудад хүнсний бүтээгдэхүүнд хэрэглэхийг хориглосон эсвэл хязгаартай хэрэглэхийг зөвлөсөн зарим будагч бодис бусад хүнсний нэмэлт агуулсан бүтээгдэхүүнүүд байна. Тогтвортой хөгжлийн хоёр төсөлд хамрагдсанаар бид нар ийм хүлэмжтэй болсон. Манай сургуулийн онцлог хэвийн туршилтын талбай дээр эрсдэл бүлгийнхээ хүүхдүүдийг сургах зорилтоор ногоо тарьж сургах, амьдрал ахуйдаа хэрэглэх, өөрсдийнх нь тарьсан ногоог өөрсдөд нь өгөх зорилтоор хүнсний ногоо хэрхэн яаж ургуулдгийг, яаж арчилдгийг, хэдийд тарьдгийг, хэдийд хураадгийг, тийм ээ, хэдийд маналт хийдгийг гэх мэтээр тэрийг зааж сургах зорилттойгоор энэ туршилтын талбайг бол байгуулсан байгаа. Нийт талбай маань 372.5 м квадрат талбайд бол хүнсний ногоо тарьдаг. Хүүхдүүд маань бэлэн юм авах биш. Энд нар маань цаашид бас тий газрын үр шим ямар байдгийг, бид нар хөдөлмөрлөвөл ямар тийм ээ үр дүнд хүрэхийг гэдэг байдлаар өөрсдөнд нь хэрэгцээтэй болов уу гэж амьдрах ухааны чиглэлээр энэ туршилтын талбайг бол тэгж байгуулсан байгаа. Боловсрол шинжлэх ухааны яам. Байгаль орчин аялал жуулчлалын яам. Швейцарын хөгжлийн агентлаг. Тогтвортой хөгжлийн боловсрол хоёр төсөл. Сургуулийн орчин гэдэг бол зөвхөн сурч боловсрохоос гадна бас хөгжих орчин байдаг байх ёстой. Ингээд манай гадаад хэлний секцийнхэн хамтраад энэ сургуулийнхаа анги танхим хүрэлцээ муутай энэ байдлыг бас харгалзан үзээд сургуулийнхаа шатны тоотлын талбайг тохижуулаад, за тэр энэ тохижуулсан талбайдаа сурагчид багш нар за тэгээ ганцаарчилж болон бас багштайгаа хамтраад эсвэл ингээд хэсэг бүсгээрээ хамтраад ингээд сууж хичээлээ давтах, бас сурч боловсруулах, хөгжих ийм тогтоо орчин бүрдүүлэхийн тулд энэ кабинетыг байгуулсан байгаа. Сургууль бүхлээрээ ажиллах арга зүйн хүрээнд багш ажилчтайгаа хамтраад хүүхдүүд бид нар үе тэнгийн сургагч багш нар бэлтгэгдсэн. За тэгээд энд бэлтгэгдсэн хүүхдүүд бидний гол авч авсан мэдлэг бол тогтвортой хөгжлийн боловсрол бол иргэн бүр гэр бүл бүр зайлшгүй мэдэж байх ёстой хамгийн энгийн бөгөөд чухал боловсрол байна.